За энд орон суулсан таа бүхэн үчийн мингүргийа. Өнөөдөр бас нэгэн жинхэнэ гэлт өдөр даваач байгаа надад хэлсэн юм. За ухаачаад байгаа гэж найдаж байна. Өнөөдөр Монголын сүүлчийг захан найдварж чадсан гэх юм. Нэг 150 жилийн түүх өдрөө. Миний Монголын гимназист жилээ төжөөлөд энэ найдваруудыг яагаад хөлсөн хаа хоёроо гэж хэлдэг гэж байна. Би 1982 Москвагийн Бүхбодын гимназийн дэд сургууль өнөөдөр бол Бүхорсын гимназийн дэд сургууль цаавсан. Тэрнээс хойш гимназийн хамтдаа орж ирэх гимназиараа өнөөдөр үзэгч мэрэгжлийн уран бүтээл зохион үтнээс тэрний хэдугаар гүйцэтгэл энэ био уран бүтээлчдийн зам тоосон байх гэж найдаж байна. Идэж байна. Тэрээс гимназиудаа бүтээл зохион тулд бид одоо маш олон зүйлийг хичээлэн тэндээ нэмээд хөвгний тахууны ихэвчлэн үстэй юм мэрэгчлээ. Түүнээс процессын санаашаа ямар нэгэн тавья ямар нэгэн категори гэх юм тийм манай үеийн шийдвэрлэлээ хатэн эдэрчтэй урагтэлч тухайг мэхаа бохомдол тухайг мэхаа бахархаа тухайг мэхаа элмэл таюуэг гинтириэл таатанде үсчатанта өргөмбэх ийм хожахта эсвэлж болчихдээ. Би одоо юу гэхээр урагтэлч өөрийнхөө амьдарч байгаач амьдарч байгаа цагаас ядаж 10 жилийн цаатахыг мэдэрч 10 жилийн цаатахыг нүдэрээ харж тэтгэрээ мэдэрч урагтэлээ хийдэг би. Слава энэ микрофон мэрэл сайн шүүстэй. ಎಷ್ಟು чуу. Зүгээр үргэлжлүүлээ л та. Тэгж мэдэрч байж байж гинэ таван бүтээлч вэ. Kita turun ke untuk baik waktu lewat. Jadi jauh hal proses sekilas untuk syurga sahaja orang bekerja sehingga orang mengajar terus sekalian in portugis in yang berbeza yang bergaya bersemi yang agak pendek. Urgent mungkin bukan orang zakar, to yang naik ada ini kenal terhibis. Tanda haram itu waktu cik mastalij, gue waktu wesi. Tapi teriak tersidat tanya umur ayu naik jauh timo, ayu rata ini umur saham tahun terakhir tersidat. Untuk mau mungkin harus terbaik gue pintu burung gue. Mohongi atau mohongi dengan jishawil, tetapi apa yang mungkin mungkin saya hobi sesuatu mungkin yang mereka ingin tetap segala untuk dikhair, untuk dikatakan musim, atau khasat nih sepuluh telar sesuai, kemudian sesuai mata ini kastang gitu, tapi kastang ngosong algo wadachita mung mahrush. Unishes, ini jangan maksudnya tentang itu. Ajlahya cipta ayu tintin. Itu baik itu jangan tersukai ini. Utiga gosok tim, osnih, tapi baru cipta mahru, tapi sudah terwajib kelihatan.
энэ хайваад хшээрээ гэдэг тийм байдаг шүү. Тэрнтэй адилхан гүйн бог гэж одоо яасан одоо үйлдэлтэй хүн байдаг. Бүхэлдээ одоо нэгдсэн байгууллагын гишүүн орны бүх урлагийн салбартын муугараа дуудах юм. Энэ ямар зайлшгүй хийцүү. Энэ чадварс нэг хүний хувьд бас нэг сайхан чанар байж таараад байдаг бодлоо. Наин дөрөвөөс эхлээд үнээр боддог байсан. Тэгээд миний 98 онд нөөцөд зөвхөн тэгээд миний төгсгөлсөн үе бол нэг талаар эмгэлтэй нэг талаар бахархтаа шийдвэртэй матлууч гэдэг нь нэг талаар нэг талаар атгүй яг үгээр би төгсгөлсөн дараахан орсодсон өөрчлөлт байгуулалтын салхи Монгол орн зөвлөж. Тэгээд арчил ярьж Монгол улс 70 жилийн ойрлоо коммунизмын дарангууллаас ялангуяа зөвлөлт улсын дарангууллаас одоо юм санаа эдийн засаг улс төр бүх байдлаас хараад усуулж жинхэнэ Монгол гэсэн улсыг тавар дахин хамгаалсан жил болохоор ийм сайхан үйл явдал болсон. За энэс өмнөх одоо 90 оноос өмнөх Монголын кино урлагийн сайхан сав болсон бүтээлүүд биш үү? Шаталтаа зохиолч, шаталтаа найруулагч, шаталтаа уран зурлаач, оператор, зураач, дэлгүүр тоглож байсан сайхан жүжигчдийн бүтээсэн дөрүүд бол нэг намын үдэл бодлын хүрээнд хавчлаганд ор шахалтанд ор багтанд болохгүй харахгүй тийм дарамт байсан учраас найдвар үлдээгээд болсон хөрхөр. Хийшээ болсон шиг тийм ээ. Тэгээд ганцхан богдчих юм шарай шишингээд одоо хатан би мууруулж тайсан одоо хортог сэтгэлснаа юуснаа хүний хортолдог. Энэ одоо надад эдэлсгүй таахгүй байна. Тэгэхээр киноолог бол бүх таврын трафиктэй хийсэн шиг үгүй юм гэж ярьдаг шиг бүх үеийнээс хамгийн чухал кино гэж. Киноорд бол энэ урлагийн төрлүүдээс хамгийн залуу. 1905 оны 12 сард Францын Парижд Гранд Кофе гэж задлаа. Киноач хийсэн хүүхдээ. Тэгэхээр энэ уран зураг, уран зохиол тийм уран барилга урлагийн бүх төрлүүдээс залуу хамаагүй залуу урлаг. Тийм учраас энэ бол үнэхээр хүний шашны шүтлэг, нас сүдэр, хөрөнгөний ялгаа нийгэмд байгаа их байсуу гэж ялгадаг. Хүн болон маш хүртээмжтэй хүрдэг урлаг учраас төрөний нэг иштэл авдаг үгүйс байх гэж боддог. Кино бол маш хүчтэй. Энийг зөв заалах. Энэ одоо юу гэдэг зөв алдартай народын гэдэг бол нэг намд одоо үнэхээр маш том үсгэлтэй дайчин дэвшиг байлаа шүү дээ. Мөнгийг хамгүй хайжсэн. Тэгээд өнөөдөр тэгээд одоо тэрийн дайсангууд нь одоо их хамгаалж баатарч болж байна. Ерөн төв бол тавд нартны үдээсэн түүхийг одоо тэгээд ямар нэгэн нам нэгэн ийзмийн хүрээнд одоо юу бач өөрчлөлт жоо шиг түүх гэдэг нь цагаан заасан дээр хараа бичиж хэлсэн гэж хэлдэг. Бүдүүлээ хэлсэн байдаг. Тийм учраас одоо энэ 1935 оноос хойш Монголд киноолог үүсгэсэн одоо 85 жилийн одоо болох гэж байна. Энэ 85 жилийн хооронд бүтээсэн ялангуяа 90 оноос өмнөх үеийн бүтээлүүдийг ярьж байгаа шүү дээ. Одоо жигцэн найруулагч одоо Монголын бас чадaltaй найруулагчдын нэг жигч дугаа бас чадaltaй найруулагчийн баатарч багш байж байна. Одоо эдгээр валжин багш байж филм сүрмээр одоо сайхан найруулагч нар байж. Эдгээр бол одоо хүн бүтээлч одоо арга туршлага одоо авиар чадвар үнэхээр их арга сайхан хасгуурн бүтээлчтэй байсан. Гэсэн ч эдгээр бол нэг намын татарангуул их хайшиг татарангуул гэсэн болох юм л да. Тийм байсан учраас одоо 2-3 шатны одоо шүүлтгээр орж ирэх мөсөлд явуулсан тавчиж оролцдог байсан.
ийм байдлаар гарч ирсэн бүтээл. За яг энэ зарим талаар сайн байж болох юм. За зарим талаар одоо ялангуяа энэ хүнийг одоо муулсангүй, энэ одоо шашин гэдгийг ингэж одоо хөөрөж байна. Энэ талаар надад асуумаас өгсөн гэдэг зөндөл архив материал үзэж яах байдیں۔ Түүнээс биш одоо би юу хийж вэ гэдэг тэр хаан гэж байхгүй шүү дээ. Тийм ээ одоо хатамгатай кинонд дөрөв. Өнөөдөр тамгаа юм дээр дарснаа мэдхгүй зөөхөн захирч байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо тухайн нийгмийн захиалга тийм ээ энэ одоо бүгдийг байлуулах харааруудах энэ хүнийг аль болохоор одоо Монголын ард түмний оюун санаанаас арчиж хаях дээр нэмээд одоо шашин шүтлгийг хязгаарлах ийм одоо утгашигтай эмгэлтэй дүүхийг одоо энэ үргэлжлүүлсэн тав хүмүүстээ бас тооцоолох бүсгүүл байгаа. За зарим залуу бас энэ тодорхой ойлгохгүй гэж магадгүй. За тэгээд 88 онд би яагаад төгсчлээ дараа хастаац бүгд нь би төгсчлээ тэгээд кино өдөр маань ажлын давталаар тэгээд үдээвэрсэн алтарцалтаа сайхан захурам гэж удамж дарсан. Монгол кино өдөр гэж та Монголын урлагийн алтан сүм болсон хичнээн сайхан байгууллага байлаа. Би энэ 10 төгсөд одоо цэлцэлгал насны хагаалал дээр бадарч явах кино өдөртөд тусгай оператораар ажиллаж байсан тэр үеэ татгалздаг. Энэ бол одоо миний хамгийн бахархууштай юм сайхан цаг үе байсан. Тэгээд одоо яг хоёр нийгмийн одоо юу гэдгийг хадгалалын дээр бол кино өдөр байна ингээд. Таран өрн даран болоод одоо өнөөдөр баталсан шүү дээ. Тэгээд яг би одоогөө гэдэг нь би төрийн захиалгаар нээлж кино хийж үзье. Тэр мөнгөний өгдөг байлаа шүү дээ тийм ээ. Одоо хатраатрын тухай гэдэг юм одоо манлайлын тухай гэдэг юм уу тийм ээ. Намачин ардын тухай гэж юм барилгачдын тухай гэдэг юм уу. Тэгээд ч одоо ингээд улсын төсөвдөр суудсан. Жилдээ одоо 6-7 мөрөөр сайхан кино. Заавал одоо намаас төвшүүлж байгаа үзэл сурталчилсан намаас төвшүүлж байгаа Орятад систем дотор тэр Орятад бүгдээрээ муу шигтэй мэдээж хоноо хөгжүүлэх юм ата боловсрол дэсхэрүүлгийг өөрчлөсөн байлгүй шах. Тэгдэг байлаа одоо сайхан кино. Тэгээд хацгүй гэдэг нь хацтай бол би одоо ямар нэгэн намын харьяат ямар нэгэн яамнаас хараад бус өөрийнхөө хий бүтээсэн Такоза шонгоо таны нүүр бичээд ингээд найруулга явж байгаа бол миний хацтай та. За ингээд миний 84 оноос хойш бодлоо давшиж явж байгаа тэгээд би 2009 онд байна нэг шин зүгшээ. Тэгээд би бас дөрөв өнгөрчээсэн. Тэгээд би сэрчэн тэгээд өсөө. Нэмээд татсан жоо хайцтай татсан. Тэгээд би өсөө санаад бас бүх юм одоо бичээд авсан. Тэгээд одоо энэ одоо жан болгоё. Тэгээд би тийм бодож яхад чинь одоо сайн найз тавдлаа. Сайн зохиолч тавдлаа тэгээд өсөө. Тэгээд sajna tehtä. Tänne matkoilla tehdään vuosi. Тэгээд matkoilla utsar ирээд. Тэгээд манай ажил уцаа тэгээд харилцаа. Нэг юм кино их. Бодлоо байна тэгээд танаа кино зохиолоо бичүүлье гэдэг. Тэгээд матkoilla сайхан үдэж авсан л та. Тэгээд цагтаа наач чухал энэ үзэгдэж байна ахын дээр. Бага бүхэл авьяасаа шахах хоёлаа ажлын өөрийг. Тэгээд ингээд энэ кино эхэлсэн түүхтэй. За тэгээд энэ кино 2011 оны 12 сарын 29-нд өөрөөр хэлбэл үндэсний хөгжлийн авчлын 100 жилийн аваа бид энэ зөө хангалттай Тэнгис кинотеатрт бид нээлттэй хийж илээ. За энэ богдхан кино гарснаас хойш богдын тухай боддог байсан дээр сөрөг нөлөөллүүд эрс орсон гэж би ойлгодог. When богдч ийм залуу хүн байсан, арай залуудаа биш хийж байгаа үгчж байсан. Надад тарих буунч цаараа асууж байсан. Хамгийн гол надад тэр
Сүхбаатар кино шин 1942 онд ийдэг. Гадаад уран бүтээл шүү дээ. За тэн дээр л одоо нөгөө ард иргэшийн нэмэлтийн тоглолт учраас л бараг л одоо нөгөө ашиг болсон юм шиг ойлгосон шүү дээ. Нэмэлтийн тогшолтод Монголын бүхэл үеийн амь дахуу цагтаа Монголын кинонд гарч ирсэн үе үеийн бодуудыг бүтээсэн. Тэгээд ярьж явах бас тийм зуршилтуудтай тохиолдож байсан л да. Тэгээд одоо тэр кинонд болох тийм харуулмаар санагдаад ийм бодыг бас ийм кинонд харуулмаар санагдаад өөрөөр хэлбэл олон кинонд гарч байгаа бодуудаараа хүний талаас нь эрдэм боловсролын талаас нь шийдэм үү. Ингэж өөр байдлаар үтэйг зорьсон гэж өөрөө ярьдаг байсан. Тэгээд яг тэр нэгэн зүйл дугаар хүмүүс төсөөлсөн болохоос биш. Энд ч одоо 1924 оны 6 сарын 7-нд Жанчал хүртлээ. Аваад ирсэн 54 хүн ассан шүү дээ. Одоо бидний зурж байгаа усуудыг харьцаач гэдэг юм те 54 хүн асуултууд ийдэг оргил тийм ээ. Одоо уран бүтээлч үеч бай, одоо шашны ч юм бай, шинжилгээний ч юм бай, жинхэнэ юм бүтээдэг оргил сайхан асан дээр ингээд Жанчалсан ийм сайхан буянтай хуйма. Тэгээд яг одоо хоёрдугаар ангийг хийх шаардлагач байгаа би энэ хийж бодож байсан. Тэгээд тэр анх 5 настай Монгол задарч ирээд залгаж ирээд 8 дугааруудын ширээ залгадаад нас барах хүртэл үзүүлэг үл нэгдүгээр анги бол яагаад багтахгүй байсан л да. За тэгээд яг бид тэр ерөөсөө хаан залгаад дуусгая. Тэгээд яг 5 настайд 8 дугааруудын хойдурыг залгадаад тэгээд өгсөн. За тэрнээс хойш одоо өнөөдөр хүртэл манай Монголын үндэсний кинорлог актив ялангуяа танайруулагч миний хувьд бол огт зүгээр суугаагүй одоо хийгээд сууж та эрдэмтний эдтэй уулзаж яаж энэ зохиолоо одоо жоохон чанарч явж яаж одоо энэ зохиолоо түүхийн одоо бодтой баримтыг түшиж хийх үү. За тэр амдсан одоо сууж хийх юм юу гэдэг тийм нас аль болохоор хад байхыг хичээж ажиллаж байгаа. Тэгээд яг манайх энэ Монголын сүүлчийн зан гэж кино битрэн наадмын өмнө хэлсэн 6 сарын хүрээтэй эхлээд одоогийн байдлаар зураг авалтныг 90 гаруй хувьтай явж байна. Бас л одоо энэ 8 дугаар тарихаа 150 жилийн үндэсний эрхлэлээр зөвхөн 108 гэдэг одоо 8-ын тооцоо 108 гэдэг шиг тэрэнд одоо бас үлэшээгээ бид нар зураг авалтаа тэр ерөнхийдөө Баттулга хатбага Баттулгын зэрлэг гарахаас өмнө бид нар зураг эхэлсэн байсан л та. Тэгээд энэ арчлсан ерөнхийлөгч гараад тэгээд одоо 8 дугааруудын 150 жилийн тэмдэглэл өнгөрүүлэх тухай гэдэг ерөнхийлөгчийн зэрлэг гарсан. За тэн дээр одоо бас Богданы тухай уран сайхны кино бүтээсэн сайхан заалт орсон бид одоо зураг дээр өгсөн. Тэгээд яг энэ кинотой материал хөртэй явж байна. Тавчигдэр бид энэ партизаны сангийн чуулгаас зүүр шатгаа яваад бид одоо 500-ын зэрэг өвдөж байгаа зураг дараа нь нийлхүүрийг чөлөөлөх гэж байгаа богдын зэрэг хооронд зургуудаа авчаад ирлээ нэг байгаа. За одоо энэ богдын киноны үргэлжлэл Монголын сүүлчийн зан киноны танайруулагчаар бий байж байна. За ерөнхий оператор нь инх зогт гэдэг хоёр сайхан оператор ажиллаж байна. Зураач нь одоо Монголын шилдэг одоо кино зураачийн нэг хатангийн нэмд ажиллаж байна. Хөгжмийн зохиолч нь сайхан хөтөлбөрийн баатар болсон Жанс нар ажиллаж байна. Нэгдүгээр анги дээр ажилласан манай үндсэн бүрэлдэхүүн дээр чиглэл явал та. За гол дүрийн одоо 8 дугааруудын дүрд жүжигч болт ивэрэ байгаа. Донгаа буюу одоо дондод матанд бол бацсан яг жүжигчтэй тоглож байгаа. За тэгээд энэ дундуур нь орж байгаа дүрдэр босод ерөн киноны үндсэн бүрэлдэхүүн чиглэл ажиллаж байгаа. За энэ киноны нэгдүгээр ингээс ялгах тань бол өөрөөр хэлбэл 12 сарын 29-нд
хаан ширээн залагдаад тэгээд одоо 30-31 дээр 12 оны 1 сарын 1-ээр нэгэн одоо Монгол улсын богдхан Монгол улсын засгийн газрын анхны хуралдаан болж байгаа эхэлж байгаа юм л да. За тэгээд 24 оны 6 сарын 17-нд хаалт өгсөөлтлээ. Гэхдээ энэ бол Монголын одоо түүхэнд байдаг хамгийн худлаа бичигдсэн бүх түүхүүдийн дээр гарч байгаа. Улс төрийн одоо шашны эдийн засгийн одоо юу гэдэг юм тийм. Тэгээд одоо тэр чинь одоо гэтэл дайсан байсан гэж хэлээд одоо комитер нь одоо монголчуудын саруудын төвч бодож авсан шүү. Яг түүхүүнээр бол одоо сэвэдэг байж одоо хойд хэлдэгээс бороонгны богдын даатгаараар явж газарчд нийслэлд оруулж ирсэн ийм түүх тулсан шүү. Сэвэдэг мөнгөс одоо төгсгөл юм дэж муулж идэв одоо гэдэг одоо намрын хаалгууд байна одоо тэгээд өвлөө гэмон дээр байна гэсэн. Шоугаар хийж байгаа гэдэг тийм ээ. Тэгээд одоо бороонгны нийслэлийг лээд одоо богдын хаажираа дахинзалаад тэгээд донд нөшүүж яанаар тэгээд наанцан тэгээд яг энэ гэмон дээр бол би юу хажуугчтэй өгч байгаа нэг үүрэг хатуу чанга миний тавьсан шаардлага богдын амнаас гарч байгаа үг болгон тохиолдол байх ёсгүй юм. Бүгдийн богдхан өөрөө хурцж хараад мэдээ за одоо тэрнтэй бол би тийм чиглэл энэтэй бол ийм одоо зааварчилгааг нэгтэй бүгдийн одоо жинхэнэ одоо төрийн хаан тийм ээ энэ лугаадлаа одоо тэгээ сайхан сэтгэж ингэж явна шүү гэдэг би одоо гол дүрийн одоо босч идэгтэй хатуу өгсөн энэ дээр одоо ямар нэг уянга хэл байхгүй за ерөөсөө богдын үг үйлдэл болгон эртнээс төлөвлөсөн ийм одоо яриа хэлцээ текстүүд явах хэрэгтэй гэсэн ийм байна. Тэгээд яг одоо манай түүхэн зөвлөхөр төрийн шалгалт дабор судлаач ахна бацаа ажиллаж байгаа. Тэгээд бацаахантай бид нар маш их ажиллаж байгаа шүү дээ. Одоо ямар нэгэн байдлаар одоо зохиолч кино зохиол бичигдснээс хойш бас шинэ одоо санаа санаа зэтэл гарна л да. Одоо уулзахгүй төгсөх заяагаа уулзуулж болох юм. Ооцогч соёлыг боловч одоо шиг гэнт одоо киноныхаа өрнөл одоо тийм ээ киноны драматург гэж байдаг тэрнээс үүсээд одоо ямар нэгэн байдлаар суучлах ба тэр болгонд одоо тэр үеийн хэллэг мэдлэгч одоо шал өөр байлаа шүү дээ тийм ээ тэр одоо зүүгээр жилийн өмнөх хүний одоо тэр хүмүүс одоо ярьдаг ярианы хэв одоо монгол хэлний одоо жишээ сайхан яруу томсоо сайхан монгол хэлээр ярилцдаг байгаа ялангуяа захааны хэллэгүүд байдаг. Энэ ч одоо бичгийн соёлыг маш өндөр түвшинд байсан нэг батлаа шүү. Тийм учраас бацаахан зов ята шиний нэгдчихэд юмаа өглөөний 7 цагт чийж байгаа. Тэр болгонд одоо бацаахан сайхан зөвлөгөөд өнөөдөр хүртэл хамт ажиллаад явж байна л та. Тэгээд одоо энэ Монголын түүхэнд байсан одоо хамгийн худлаа одоо жинхэнэ хийзмэр бодогдож одоо нэг худлаа хийсэн улсууд бас энэ дээр гарч байгаа. Одоо богдын чинь одоо юу яагаад л хэмжээтэй хамаатлаа чадлаа. Хүчээр одоо энэ өглөөгийн онцлогтой шүү дээ тийм ээ. Хүчээрээ одоо таны одоо төрийн өсрөгийг одоо бид нормдаа хүчтэй шашныг нэлээд яаж ийм төргээд. Тэгэхээр энэ одоо тэр зохиолчийн мөрөж найруулагчийн мөрөж бид рүү хэлэх нь одоо намын юм байсан учраас түүнээс одоо тэр зураг авалт найруулгын одоо гүйцэтгэл жүжигчдийн тоглолтын төлөвлөгөөд хасгүй шүү дээ биш гэхээр. Харамсалтай нь тэр сайхан жүжигчдийн гүйцэд рацч жүжигч бас Монголд тэр бол байхгүй Монголд яахгүй. Тийм учраас одоо би энэ юм дээр болохоор жижиг юм арч гэсэн одоо богдын зөвлөлөөс нь харуулчих тийм ээ. Жоох юм шүү дээ. Заавал одоо бодож чадаад тэр нэг авь явуулах биш тийм ээ. Яагаад ийм болов гэдэг талаас нь би үзүүлэлт хийчихсэн байна. Тэгээд яг тэр энэ дээр байгаа тэр 12 оны тэр Красноярск Монголтой байгуулсан гэрээ тэгээд 13 оны гэрээ 15 оны 3 улсын хэлцээр гэрээ гэдэг бол одоо нарийн отчтой л та. Яаж ч биш шахалтанд орсон, яаж ч дарамтанд орсон. Заавал богдхан бүлэн дээр том одоо өнөөгийн байдлаар харахад бол улс төрийн том тоглолт хийжсэн байна. Хятадын эсрэг Оросыг тавиад, Оросын эсрэг Хятадыг тавиад яваад байна.
Юм тэгэхээр өөрөө хэлдэг шүү дээ тийм. Хизээс үгүй гэж хэлдэг. Тэгэхээр хизээс хийж болохгүй. Таваас нөгөө чодоо дийлэхгүй чодоо ус дийлнэ гэдэг шиг тийм зөвлөн аргаар үзчихсэн байна. Тэгээд одоо тэр машин надрын захидлууд хийсэн байдаг шүү дээ. Үсэлтэй олон ч нэг л тоогоор авсан юм те. Шаруудаа идэх олон ч нэг л дахиад нь шийшүүтэй гэдэг шиг байна тийм ээ. Тэгээд яг энэ гэнэн дээр бид бодлого одоо нэгдүгээр ангидыг харуулснараа үргэлжлээд хоёрдугаар ангид одоо жинхэнэ эхнийх нь бол яг шашны хүн байсан тийм ээ. 12 оны 11 оны 12-29-ноос хойш юу төрийн хүн болж байгаа юм тийм. Төрийн хүн болж шээ. Яг тэр одоо Монголын шашны тэр хүн хийвээ болж энэ хүний нурмд бас нэг ачаал нь юу вэ? Төрөө яаж авч явах вэ? Энэ төрийг яах? Энэ бол одоо тэр таван цагийн тэ бодод болсон өдрийн бод шинэ зүйл байсан л та. Яг л хоёр их бүрний донд геополитик тийм хоёр том бүрний донд хавчулаас та юм л баам байлаа шүү дээ. Тэгээд би түүхийн асуумд хасаж та хүмүүстэй би бас одоо баттай юм хэлэхэд бол 1911 оны үнэхээр өөрсдөө байгааг бол 21 оны байхгүйсэн болоо чийж би бодчих. Өнөөдөр бид байхгүй шүү дээ. Тэгээ одоо энэ бол зөвхөн миний хоёр бодлоо үнэхээр ч энэ тэр санал нийтлэг ус байгаа байх гэж найдаж байна. Тэгээд яг тэр таалан цэрэмжийн дээр үхлийн хэсэг дээр байгаа юм л да. Тэгээд яг одоо тааланы үхлийн хэсэг дээр бид тэр зурмыг аваад тэгээд өөр үг байдаг шүү дээ. Яг өөр хийсэн үг. Мэдхгүй хинээс асууж мэдтгий хинтээ зөвлөх үг гэдэг. Хотод ойлж байгаа шүү. Тэгээд одоо бид яг юм отоод штава ихтэй байх зөвлөдөө. Тэгээд одоо ерөнхийдөө чигсэн өөрөөсөө зовлон биш тийм ээ. Тэр хоёр цагаараа юу ярьж байгааг бид мэдэхгүй шүү. Одоо хэдийгээр одоо интернет удаа бүхэн байлж гисэн. Хэдийгээр ямар үснийг дээд авах юм цаадаач хүлээсэн. Техникийн дэрийг мэдчихсэн байна. Also бидний нэрээр одоо 11 оны үсэжтэй өсөж яах. Тэгсэн үсээ туслаад ирсэн бол сайн дэш биш байхгүй. Сайн дэш. Тэгэхээр Ogden одоо үстэй гасаа төрхөрнө. Ястээсээ арсээсээ ятад. Дондас цагаач чигээр хацаг болж үлдээжсэн. Ийм л одоо том тоостэрч юм да. Тэгээд одоо тэр бид нар сушучаныг одоо юу гэдэг чинь эдгээр нөрөв хийж авч ирсэн тэр нэлээ. Тэгээд чад яах вэ гэхээр тэр ятто батамдэрж байгаа явсан байна. Огдэн заалаа. Одоо ятхтаа автном таавч үдээ гэд. За тэгээд батамдэрж байгаа чад одоо тэр яттын тэр нэг මොනтой юу гэдэг тэр таамуудаа барил үлдээгээ гар үсэг зурх гэж яах. Манай урагч 15 ноёны одоо том одоо юу байхгүй одоо манай их хурлын юм уу гэдэг. Одоо тэр үеийн одоо Монголын нөлөөхөө одоо дөрвөн хамаас асуудаг том ноёдод 15 хүн захилагч юу гэсэн хэлээ танаа дагараа гэж асуусан. За энэ дээрээс ганц гар үсэг дураг өмнөд бол батамдаж байна. Энэ бол яг түүх. Тэр урагчид бидний нөлөөд байгаа тэр усууд бол яасан гэхээр манжидаар тусцтэй. Заалгаа үлгөө ирдэг таргаа тортон одоо тэр зан хүнзүү юу ч болчихсон. Бид нар одоо тэр яттод хийж одоо ингээд өөрсдөө дайрчилж байгаа гадаа хамаатай байсан. Тийм байгаагүй байл. Өөрөөр та одоо нэг хөшөө юм байх чинь гаднаас ирдэг чинь байхгүй болсон. Өөрөө хийх ажилгүй. Тэгээд их хамт гэдэг том өөрөөр яваад байдаг. Тэгээд үл яг муу болоод хүчнүүд өөрсдөө дуудсан. Газрахтаа тэгээд үрээсөө гэж. Тэгээд нөгөө Монголын том хангууд чирээс яаж байгаа. Ерөөсөө юу яа. Хятад тэгээд нөгөө манжин үеийн тэтгэл мөнгө байх болсон чи. Ерөөсөө тэрийг аавь гэдэг хэдүүдээ гаргахгүй бүгд таарч хуулж байгаа. Тэгээд улсын дэд дат байх хөлж байлаа шүү дээ. 14 онд оруулсан.
Тэгээд тэр мөрийг орж ирж удаан цаг хийж байгаа төдөө тэрийг бичиж. Тэгээд батан дээр чуучаад дээр зүйлс дээр надад орж ирлээ. Дөө захирал орж ирээд. Тэгээд тийм болсон. Тэгээд миний кинонд дээр сүүшж орж ирээ хэлж байгаа юм да. Би таарын өөрсдөө танаа усыг энэ тайван байдлыг асуухаар ирсэн гэж байна. Өөрөөр хэлбэл зэвсгийн үеийн тайлбартай ороод ирсэн зүйлүүдээр бишний ойлголттой байсан. Тэгээд түүхийг суулж өгдөг юм яа. Түүх маань төштэй. Тэгээд зөвхөн бас тийм болсон юм байна. Тэгээд чиний жамдруу зүйл бичигэлээд байдаг ч надад харамжтай өгч биш. Тэр манай хатаа ерөнхийдөө болсон зүйлээ харамжтай ялгаатай түүхийн сорч ядаас өөрөөр заахсаар тань тийшээ бараан дээр болсон байх болчихсон. Тэгээд яг хатаа тэгээд болоо юу те. энэ яг өөртөө асуучихсан. Тийм л хөдөлгөөнд үгүйтэй. Энийг өдрөн болно. Энэ ойлголтын нэг тийш явуулъя. Энэ Монголын тухайн тохиол өнөөгийн мэдрийн гадар аваад үлдсэн нэг зүйлсээр байгууллагад ирсэн үгтэй. Эцэг явж байгаа гэдэг нь та улсаараа дэшиж ярьж энэ ч таамаг сорич тавьсан юм аа гэдэг юм. Уусаахны арга таваад түүнийхэн дүрээр хүн тавлууч тань чаатхан гэл үзүүлэх юм л зориулж байгаа юм гэж байна. Тэгээд яг манай түүх бол яг өмнө бичдэг аваад үлдсэн байдаг хаалт биш. Тэгээд очоод анхаарал хийх юу шинхвахтын үндэслэн дээр сопрч өөрийнхөө сахуулаас юм хийчихсэн байна. Устдах жаагаад өөр тасалбар юм яа гэх ингээд таахтаад ингээд үсдээд гэсэн юм байна. Энэ тавс нэг Монголын явж байгаа гэдэг юм дээ. Тийм яг зөвхөн яг центр дээр батан дээр чамхаа нөө оншилсан. Тэгээд энэ дотор батан дээр чад одоо түүхэн одоо Монголын хамгийн том өвчиж цаалдаг байлаа. Тэгээд баамарнаа дээр жишээ би одоо тэмцэж тэр одноо дах ерөнхийдөө дээр зургийн залс. Одоо батан дээр чад биш тэр одно. Тэгээд энэ үнчнээс тэр үеийн юугаар насаар даалгавсан юм шиг. Мясцаараа насварсан. Жинхэнэ үйл явдал одоо чинь устөрчлээс өмнөш. Өөр харин дээр нь тоосон замаар тэгээд тэр орч байгаа тэр устрын таарч махлууд их нарийн бодчихсон байлээ. Их нар. Энийг хаалсаа хэлдэг. Тэгээд яг энэ рейд юм л та. Хойдошта ордошта бид тэр одоо ямар нэг юм одоо элж олсон бол нүүртэй тэрний сайд Монголд байх. Хойдошта бид бас үүрээ оршиг бас дэмждэг одоо оршигны нүүртэй бас нэг аян Монголд байх. Гэж. Тэгэхээр одоо юу одоогийн философиологоор идэр хамаагүй одоо би мэдчих танаахан сайн гэж одоо явах юм дээ. Дараа нь хаашаа вэ манай хэвтэй бид нэрээс ингэж яаж одоо бол их зүйл бодлоо байж тээ. Тийм учраас энэ тэр хэвтэй жинтаа өгөх хэсэг. Тэр бол тарихын онцлог яг үгүй юм дээр бол маш их амжаагүй шийдсэн. Өөрөөр хэлбэл ихтэй мөрөөгөө. Яг энэ дээр юу байна вэ?
киногаа хийж чадах шүү. Үзсээр. Тэгээд яг энэ дээр би тондог матны тухаас нэгдүү билнэр байгаа. Гимбилатны тухаас нэгдсэн байгаа. Энэ бодлоо бүгдийн хувьд бүгдээ тавчиж ирсэн. Ийм хоёр бүсгүй шүү дээ. Нэг нь болоод яг бичсэн басна ястаар мөрөн таалтсан. Тэгээд одоо тэрийн нэг томор байхгүй часаа шахалт чийтэй юм уу тэрийн шахалт чийтэй юм уу 18 настайгийн билээ ирсэн шүү дээ. Тэгээд одоо яг тэр чинь 1930 онд тэмцээний аваад начата хамт чимс багтан тэр баятрагаас хатчих бодчихсан шүү дээ. Алуу хөлтэй болсон ихнэр алуу хөлтэй их хүнийг богдын хатан байсан гэдэг. 30 онд тийм өөрөөр 20-30 цаас шийдв. Тэдний дараа богдтаа сууж хамилжсэн хамилжсэн юм байна. Тэгээд яатаж дэмжиж наваад авчихсан бүгд. Тэгээд шүтэн жирэмс байсан. Тэгээд хасаад хөвчин чамаагаас тадарсан шүү. 18 дээгч таваар ачин үгүй юм тийм. Яг л одоо төрчихсөн төрчихсөн юм байна. Юу байх юм бэ? Тэгэхээр මොකද ялангуяа Монголын нийгмийн амьдрал маш хөрчтэй юм шиг. Өөрөө одоо нийгмийн сургууль байгуулах хэрэгтэй бүх зардлуудыг шоуэсээр харах. Ялангуяа одоо нийгмийн сургуулийн ард түмний хариулын юмуудыг ингэмээр байна. Тэгээд одоо савиний хэлээд чинь. Тэрээс цаана юм гэсэн. Манай таалцсан байдаг. Эндээр одоо нэг одоо хичнээн долоомолтой хийсэн хичнээн үнэтэй байгаа хэвээр таалъя. Тэгээд таалсан дээр байна. Тэгээд дараа малаа бүр тамошмата тосгүй. Наатай гуамаа хатаа ажил хийж байгаа хийх. Одоо хөдөлгөөн чадвартай гэдэг юм уу тийм. Тийм үгээс аюул таацтай байдаг. Асуусан юм. Тэгээд ямар ч гэсэн энэ богдамуудад ичүүсийн юусайлтай 8 одоогоор татраад байгаа 8 богдосоо ганцаараа хэмжээ байсан шүү дээ. Хэмжээ байсан. Одоо доктор нэр амарсан шүү дээ. Тэгээд богдад Монголс энэ байгууллагчнаас гадаадын одоо 3 чамны армаартай фантазмаа үлээж өгөх гэж одоо их ажил хийсэн шүү. Одоо манай кинондэрч эдгүүндээ түр марахыг анги ахад дэвшсэн. Харилцаа юм яа. Тэгээд яг энэ дээр одоо энэ хоёр дугаар тамбын төрөөх гэж хамтаж ирсэн л да. Тэгээд одоо жоохон ингэ айлтараа бод энэ хандаа хийх зүйл гэдэг нь юу юм бэ? Тэгээд одоо төвдөөс ирж манай хүн яадаг вэ? Төвдөөс ирж Монголд одоо халаан алга болсон байна. Манай ачиж төвдөө. Тэгээд яг энэ кинонд нэг гол үзүүлэх юм бол дээрээс богдын өөрийнх нь бодлого байсан байна л да. Энийг өгөө хэлсэн. Энэ юу гэхээр умрын шашнаа тийм ээ. Бурхны шашнаа одоо энэ төвдийн шашнаас салгах. Олон зуун жилийн хоёрын санааны дарангуулгаас Монголынхаа шашныг салгах гэж их хийсэн байна. Энэ одоо тэр энэ яманчуудтай ярьж байгаа, яманчуудтай тэр асаадортой үгээр тавьдаг шүү. Тэгээд энэ ч одоо богдын цаанаар хамгийн сүүлчийн ерөнхий сайд. Өөрөөр хардын цэцэг тамаагсан богдын цаанаар сүүлчийн ерөнхий сайд. Өөрөөр богдын багш хүн. Тэгэхээр энэ одоо богдын улс төрийн бодлогын гэрээгийн одоо бодлогын дээр бол маш яриг байсан байна л да. Их нэр. Тэгээд яг л энэ кинонд одоо аль болохоор хүмүүсийн мэддэггүй байсан юмнуудыг эргэлзээтэй байсан юмнуудыг харуулъя тийм ээ. Та тэгээд энэ тэр заарсангийн хүмүүр байдаг хайлт гэдэг нь хийдэг байсан байх шүү дээ. Одоо богдын өвлөөрт хацуу баруун сохоо. Тэгээд энэ чинь яг одоо ихтэй өнөө барууны плач юу түүфүй. Тэгээд одоо хаваад таамаг шийддэг. Тэгээд айлын явааш. Тэгээд он заримдаа нэг гатар тавьдаг цаг байдаг шүү дээ. Метр аваад тэр мэрийг өргөж шийддэг.
그리고 그 허용으로 인해서 오른사에 다치게 이리 어떤 인들이 익숙해서 뭐 특징하시거든. 그리고 어떤 거 때문에 좀 지하세요. 보스는 이거였죠. 막 공투증시고 얘는 뭐 때문에 이게 인도스나스에 돌아가시는데 무진다는 데리 놓아들게 사람들로 이제 밑에 방송기에 없었어. 되게 위에 어떤 때문에 돌아가고 있을 때 한 메트쯤 내가 제가 지치고 비에 지금 마사지를 오다 나온데 자나 샤워시도 그렇지. 거기다 진정 단지 대도 되는 사실이 나왔지. 이렇게 그냥 그것도 수고한 상태에 그렇지. 아이들 왜 그러셨을 어떤 거 이가 더 좋은 것도 있으시다는 거. 세계에서 가정이 나타 먹다가 다 뒤로 용부대 하고 있어. 의료동시 때 무지 해다 내 대충이 아니라 말시 동네에 무진자를 기다려야 되는 아가씨가 지식 배시도 하고 있을 때 왔을 때 이번에 이게 내가 어떤 하고 잘못 브랜딩 성도도 해서 네 어떤 오분 같다는 것을 만약에 그리스도인이 왔다 그래서 속도 뭐라 다음 회의가 내가 어떤 이 도라이 때들 사람 밑에 하러 쓰시대 음식이 화합했다 힘산을 했다 얘기하고 알바인 때문에 살았을 때 오자 하루죠 애들이 살았다고 하는 것이 자기 의로도 학습지가 덜 될수 없이 팀 바이트를 밑에 차가운 좋아 음식이 뭐 없다든 살들이 없다고 하는 것이 어때요 형성하고 있을 때 용 어린 무슨 차가 없다고 해야 이제 뜻이 때 이게 나오는데 가성타고 시작되는 그런 게 있을 때 작은 어떻게 어떤 그런 게 있구나 이게 밑에라 실제 타고 기쁜 성질 때 이거 다 하루 생활이 쉬우지 이게 찾기 때문에 어때 우리 한다다 호스트링 아까 성식 때 호스트링 시키지 때문에 호스트링 아까 옥사부터 타게 우리 하루 이틀 좀 했어야 돼 내가 필요하겠지 알았지 우리들이 삐리를 싸다 오기 시작해 기심이 때 알았지 하나 경험에 따라 아소를 써주시고 내가 먹던 다 주기 때문에 아로를 거미를 비비서 어떤 세월. 그래서 그렇게 제거로 자루됐어요. 그 이게 진짜 말 동서야 하나 더 되게 아로 뭔가를 뒤에서 뭔가를 뒤에서 뒤에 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 아로도 아로도 이렇게 그렇지. 이런 사다리를 더 허를 집이 못한 생각을지 뭐 저도 더 혼자서 같이 뭐 혼자야 지금부터도 다 돼, 비니도 다 돼. 이만한 경험이 뒤로 알아보지. 가서인슈. 지인들이 못해 있을 때문에 비니고 지이 못해요. 다 들어오다 못하니까. 이거라다 아까 뭐부터 다 수되는 게 그게 그게 없을 때 와야 하고. 다른 외우들이 한 요새는 다시 올 때 이걸 학대를 맞는 있듯이 알아보고 하고. 되게 내 그런 게 있잖아. 이러면 뭐 저도 또 왜라고 싶대. 아까 내가 밑에 있는 가한테 우주에 저한테 무슨 그때마다 아까 내가 아까 내가 이거도 진짜 저 집에다가 없을 때 앞서 이따 하다가 왔다고 나갔다 알게 그것도 되면 무슨 어처럼 이메일을 무시. 이게 누구에 갔다 와서 배우되니까 너무 다치게 되는데 다시게 되면 약체까지 기록이 나와도 지. 너는 하지 않아. 내가 그다음에 감정이 뭡시다. 우스트 인체도 맞죠. 허르트. 우스트하고 어디 못돼. 조지하고 타는 어디 못돼. 이메일은 하자는 게 되지. 이메일 일정은 스타일하고 이메일 일정은 거기들 오늘 하루에 뛰어오고 있어. 어떤 것들은 다른 시간에 이게 도착해서 있는 걸 가지고 있던 몽세가 약도가 있어. 몽세가 부두지고 있어. 기침에 내도 하고
Тийм учраас би нэгдүгээр ангид бүр зориуд би юу мэдчихсэн над шүүмжийн ялангуяа киноны бас. Тийм учраас би нэгдүгээр ангийнхаа жүжигчдийн бүх дээл хавцыг цаашдаа нээсэн. Одоо сонсогчдын сериалуудыг та нар ордны шүүгчийн манай их хурлын эдээс цаацаа татал явж байгаа. Тэгээ энэ үгтэй. Уул бол яг киноны яг онтоор бол тийм болж юу шинийн баг оруулаараа тийм яг зарим тохиолдолд намайг тусгуулсаа яг одоо шинэ дэлгэцтэй нэрийг ус наргаа шарамарам жах үгээд ингээд одоо идэвхтэй болгож харуулдаг. Бас одоо киноны басны тийм биштэй гонд гэж байна л та. Тэгжээс үе би. Би бол мэдчихсэн. Намайг бол хамгийн түрүү тэр буурсан. Яг ажлын маш өгтөө идвэр богдын хийх тухай гэдэг 15 минут төвлөрүүлэг хийсэн. Тэндээр ажлын багш хийж. Тэр атаньяд анотараа хийдэг цааш байх шээ дээ. Дээлнийх цааш байж насаа орон шинэ би мэдчихсэн. Бүгд хэлнэ. Түүнээс мэдхгүй дээ. Одоо бол одоо энэ харан шаа маран шаа одоо нэг шаа авсан юм биш тавтууд. Тэр хэдийг гацснаа л өдөр тэр мочудаа төсөлөө яах вэ? Хүнд канал. Хай, намайг сайхан. Энэ хүчээр шоо сайхан байсан. Тэ. Сайхан. Тэгээд хаяа амдангийн хотрол тэгээд юу олон нийтэд захир дарах нэг юм байна. Тэгээд уулзаад ингээд ярьж үнсээ айлгой гэдэг зүйл бичиглэж авъя. Одоо энэ шашныг удаасаа сэргэлт байна, өглөө байна, одоо тийм юмнууд битгий хааж үдээ үзүүлээч гэж. Энэ бол би тэр урлагийн бүтээлийн харамсаар болж үзэл сурталчилсан гэдэг чинь аюултай шүү дээ тийм үү? Тэгэхээр тэр бол бас яваад дурдах байх. Миний өөр баттай мэдж байгаа одоо бидний хүүхдүүд үзсэн километр үүдээ Болгарийн сериал гардаг байлш. Стефан Даниэл Болгарийн татдаг юм. Таасан фашизмын эсрэгчтэй. Я манай хөлийг хоёрын гахт Болгарийн хэлчин захаа юу телевизор бичиг зогсож пааш байна. Надад үтгсэн. Тэр одоо алсын хатдаг орсон гэдэг нь тийм жижиг хэдэн амбиц намдаад юм. Өнөөдөр ташааны шашин сайхан гэж ингээд гэдэг боловч маргааш үсэлэх юм яах вэ? Өнөөдөр богдгаа бид тэр сайхан гэлтгийгээс наруулах маргааш өглөө тэмцэл хатан батраач юу яах вэ? Тэгэхээр хүүхдүүд ч төөрөлт юм шүү дээ. Айлын шудлаа. Тийм нэг үгүй түүхэн намайг иргэж уусгад монголчууд хэр мундаг болох юм байна та. Мундаг болсон шүү. Тийм. Таны бүтээлүүдийг үзээд тэгээд нэгдүгээр ангиуд бол хоёрдугаар анги бүс нарийн ухаан зарах юм байна. Маш ухаан зарах сайхан юм. Хүн ястаа цэлгүй тэнгэрс ухаантай. Тэр юу арай киноны нэг кадр байна шүү дээ. Одоо би тийм хуралдаа сууж байгаа нэг кадр их. Тэнд ерөөсө тохиолдлын нэгш байдаг юм шүү дээ. Бүгдийн ихнээс нь бодсон төлөвлөсөн тийм энэ хоёр наван савдаас тийшлээ наан байх юм уу, дунд нь тавих юм уу, бүр авчаа шарын татах юм уу гэдэг юм. Тийм. Одоо энэ зургаад за энэ энд байх юм уу, таглах юм уу, энэ тавих юм уу. Энэ одоо тогтооход ингэж тавих юм уу, нээлттэй байх юм уу, ингээд баримт хэлцээрээ тавих уу гэдэг энэ бүгдийг бодсон байна шүү. Үнэс өөрөө би одоо өөр хашаамс гэдэг тохиолдлын кино кадр байх. Заавал тэрийг нэг юм хэлж ижил хийн шүү дээ. Өөрөөр хэлсэн санаандаа одоо оролцоод одоо юу гэдэг амтлаг шийдэж гэсэн үг шүү дээ. Туслах байдал. Хийж ятал кино оруулаад сайхан оруулаад үнээр хүчтэй зүйлсийг таны өөрөөр хэдийг харахад 12 сарын 29-нд нээлттэй дээ. Таны энэ киног хүн үзээд 2-3 удаа үзээд түүхэн намайг ярьж унших хэрэгтэй байна. Унших тэгэхээр бүр сайхан болсон.
ухааны баян ухааны далаа зах. Би таны кино үзэж байгаа нэлээ ном хэдэн ном харах юм бэ. Би бодож бодчих. Ингээл би шинэ готхон томсгоос киногоо үзээд ном хараад өшөө хөгжиж өөрөө хөгжиж л та. Тийм ээ. Та их юм хөгжиж даа бид. Маш их юм хөгжиж даа. Хастай нэг гайхамшигтэй гэж би болохоо хандаа. Тийм болохоо хүмүүс залуу. Та түрүүс хэлсэн нөгөө одоо кино хүнд нэг их хамаатай зэвсэг гэж хэлж байгаа тийм. Тэнгуут одоо сэрэлж гэдэг юм кинонууд ялангуяа нэг үндсэн баяр наадмаар бол тэрх гадтай тийм. Одоо тэрэн дээр яг 20 гэхээс илүү бас нэг үдэс сурчлын юу орсон гэдэг бас нэг тэмдэгтэй ч гэдэг нэг тэн дээр тэр чи одоо өөр чи танай байдаг юм. Одоо юу гэдгийг энэ жанжиж хватаа одоо богд хорж байгаа тийм. Ими төрний дөрөвч төрийн их ажил чинь бид төрийн айтааш шнайн гэдэг. Тэгэхээр таавар энэ бодлоо шивжүүлчихлээ үү хаа хийцээ тийм. Тэгэхээр тэрийг бас хасан за яг та бас түрүүн хэлсэн тийм. Нэг жүжигчдээ тухайн юм тийм жүжиглэлтийг үзэх одоо тэр хүмүүсээс одоохондоо хоор байна. Тэр бол хоор гэж ярьж байна тийм. Тэр чинь ингээд байгалаар заяц уусаа шүү. Мэдээж одоо жижиг байх биш. Ерөөсөө тодорхой гэсэн юм шүү. Одоо зооны хамтаг юм байна. Төрийн урлын гавьт. Савтэж кино хийе. Бүх хүн шагнуулсан байна. Одоо тэр алтан гацмат сүрбэрийн одоо юу гэдэг. Жижиг ганцхан цаас өгсөн байна. Ийм харуултай. Харуулсан энэ зам жижиг байна. Тэгсэн дээр урлын содоолсноо ойлгохгүй байсан. Урлын гавьт үтгэлтэй. Одоо киноноос дамжаад бидний үсэн 10 жилийн хичээлэл богдон тохиол бараг байхгүй шүү дээ. Тэгвэл тэд нартайгаа та нар хэр холбоотой гэдэг юм бол үнэн түүхийг таних гэдэг чинь одоо бид нар бол залуучууд гэдэг чинь ирээдүйн түүх юм болно гэсэн. Тэгвэл тэд нарт би ч одоо 11 онд төгссөн шүү дээ. 11 онд төгссөн. Тэгээд одоо энэ арт өрөвсөлийн талаар юу ярьдаг байсан бэ? Үгүй шүү дээ. Одоо яг энэ цуврал лекцийн хүрээнд би одоо энэ богдоо холбоотой мэдээлэл сонсож шүү дээ. Тэгэд энэс шал өөр шүү дээ. Их сургууль үтсэн түүхийн хичээлийн бас үтсэн шал өөр. Одоо таны хэлээд байдаг. Тэгээд бас үзэл суртал одоо чимсэн гэдэг киногоор сэтгэж шүү дээ. Бид нар чи яг нэг психиатрик хорлож байгаатай адилхан нэг тийм хүн байсан гэдэг. Тэгэхээр чи эдгээр бидний үзэж байгаа бага насны хүүхэд гэдэг чинь өөр бас түүх. Тэрнээс чи амар их мэдээлэл авдаг. Одоо эд нартайгаа бас хэрэг холбоотой ажилтсан юм бол тэгээд 150 жилийн холбоотой ерхийлэгч юм бас ярилга гарсан гэж байсан тийм. Тэгээд төрөөс одоо энэ кино хийхэд ч бас санхүү гэдэг чинь бас одоо хүний хөш хөдөлмөр болж байгаа. Тэгвэл төрийн оролцоо ярина хэр кинонд байгаа. Энэ кино чи саний шүү дээ. Ялангуяа бид нэг үйлдвэрлэлтэй учраас бид нар одоо энэ цасмасыг үлээж байна тийм ээ. Харин тэгээд сая манай кинонд бомб гэсэн болохоор гэж байгаа юм. Би нэгдүгээр анги хийснээс хойш миний ажил их гоё бүтдэг болсон. Бас нэг юм байна. Манай гэр үлдээдэг байхгүй. Тэгээ одоо энэ дээр яг хөөр бидний саяны 500 зэрэг өвдөж байгаа зураг авч яхад нэг та цасгүй хачин гоё. Тэгээд уулруу явахад цастаа дээр нь хүрээрээ гарч байгаа борооны хадуур биш шаачиж байгаа. Тэгэхээр бас цаанаас юм хийгээд байгаа байхгүй. Тий. Тэгэхээр энэ түүх гэдэг бол хэцүү зовлонтой. Магадгүй дахиад 100 жилийн дараа юу гэж ярих юм бэ тийм ээ. Тэгэхээр энэ бүгдийг чинь одоо яг л баримтжуулж авч үлдчихэл кино урлаг шүү дээ. Кино урлаг бол тухайн нийгмийн талын юм. Тэр болгон хүн одоо тэр 500 дарман уншиж идэл болсон тийм ээ. Уншдаг хүн байна, бичгүй хүн байж болно шүү. Тэгэхээр кино урлаг би түрүү хэлсэн тийм шашин шүтлэг одоо юу байдгийг нийгмийн гарал үүсэл баяа ятуу хамаагүй хэмдэж хүрдэг урлаг шүү дээ. Тийм ээ. Тэгээд дээр нь одоо телевизээр цацагдж байна. Одоо миний мэдхээр сүүдийн нэг 5-6 жил бол наадам сарансараа уустар болтой явж ирээд юм байна. Нэг юм асуучих санагдчих. Юу юм бэ энэ яг одоо ингээд энэ та сайхан кино бүтээж байгаа бай. Энэ манай кино урлагийнхан. Тэгэхээр энэ кино гэдэг чинь болохоор зэрэг нэг юм дагдаг тийм бас уран сайхны нэг тийм тал нь зарим талдаа давмгайлсан байдаг.
жишээ нь одоо нөгөө дээгн үеэс бид нар 21 оноос ахуулаад явж ирсэн нөгөө богдын тухай одоо кинон тэр нэг сэдв гараад одоо энэ богдын тухай жоохон муудлаас нь зүйлээд тэгтгүүд дараагийн кинонууд нь нөгөө сэдвээр өвдгөж яваад ер нь лайж болохоор ингээд өөр талаас сүүдрийг харуулах гэдэг ингээд идэв болсон. Тэгээд нэг хөтлөд өмнөх их нь болох тэр өөр байх юм бол тэргээ даах маягтай болсон. Тийм тал ажиглаад энэ уран зохиол урлаг одоо ер нь тийм тал дээр уран сайхан талтай. Тэгэхээр тэр үлднээс жоохон хазаах тэрнээс жоохон ангижрахын тулд бас аль болохоор сайн мууг нь тэнцүүлээд тэгээд аль болохоор гурван талыг бол нэг янз бүрийн юм дээр гарах маргуул гэдэг юм. Юмны бараан талыг тийм хүмүүс нийгэмд одоо сайн нийгэмд одоо сайн харуулж явах юм. Өшөө бас нэг талын юм хэлэхэд бол одоо шинэ түрүүн тэр умрын шишин болоод түүний хэс жоохон өөр байх ёстой маягийн юм хэллээ ш та. Тэгээ би тэрийг бодох тэр бол шинэ одоо богд хамаа мам бол төв түншүүд. Бид нэр өөрсдөө авчирч хаан болгосон. Өөрсдөө залж ирж хаан болгоцоход эргээд бид нар энэ төвдийн шашин нэрэхгүй төв түн нэрхтэй гэдэг юм уу? Эсвэл төвдийн шашин нэрхтэй төв түн нэрэхгүй гэдэг юм уу? Тийм нэвтрүүлэг байж болох уу бас бидэртэлтэй. Тэр чинь юм чи би надад одоо ярьдаг байхгүй юу? Тэгэхээр 5 настай хүүхдүүд бол ямар ч ухамсар байхгүй шүү дээ тийм ээ. Өөрөөр хэлбэл хар цагаана ядахгүй одоо өнгөөр цав байхгүй. Ямар ч юм тавтагддаг. За 5 настай хүүхдийг одоо юу гэдэг Монгол хүүхдийг Африкт авч Танзанд өсгөх Танзанд болдог шүү дээ. Тийм. Би чи сая одоо ахугаас өсвөлээ. Тийм. Танзан хар хүүхдийг Монгол 5 настай нацаад Монгол хавлаа. Тэгэхээр ямар ч одоо хэр бүртээ суугаагүй өнгөө гараг ядахгүй ямар ч одоо салмаа талаас тийм одоо тийм ухамсар суугаагүй ийм л хэлсэн хүүхч. Тэгэхээр энийг бол нэг төвд гэж одоо ялгаад байх юм байна. Тэгээд яг хинт даалгавартай уулзч байгаа хэсгээр би зориуд оруулсан. Монгол одоо өөрийнхөө шашныг энэ төвдийн шашнаас салах хэрэгтэй. Ялангуяа олон зуун жилийн оюун санааны дарангууллаас өмнө шашнаа өөрийнхөө Монголын шашнаа одоо салгая гэж ярьж байгаа байхгүй юу. Энэ бол яг уран бүтээлчний хувьд миний хийж байгаа шаардлага ер нь тийм юмуд санаас байсан юм байл. Өөрийнхөө шашинтай байж. Бас нэг асуулт. Яг юу та биш дээ. Түүхийн талаас одоо Бацаахан гэдэг түүхч байгаа гэсэн шүү дээ. Тэгээ түүхч бодоо үзэж байгаа юм биш дээ. Одоо зүйлгүй аваад Бацаахан гэдэг түүхч байдаг тийм ээ. Тэр үнэ. Ер нь та зүгээр яг бас уран зохиолынхоо тэр юун дээр шашны байгууллагуудаас одоо жишээ тандэгчид ч юм уу энэ явцсан там хотгосдуу ч юм уу өшөө тэр богд судлалын хүмүүс ч байдаг юм уу их сургууль одоо энэ хүмүүсээс дамжуулаад ямар юутай материал ахир үзтний. Одоо нэгдүгээр ангийн хийсэн шаардлага 9 жил болж штэ тий. Би 9 жил бол зүгээс аваагүй. Өчнөө олон хүний ном уншсан тэндээс би авах юм аа хайхаа хайж штэ тий. Хаата тэр үнэхээр яахаа хайхаа. Тэр хоёрын хооронд нь тулгам тийм ээ. Ямар их баримтаас авчуу. Ер нь судалгааны материал шүү дээ. Улсын архивын гэрбахан тоомтой дээ. Одоо ямар төвөөр хэлээд түүнээс хөтөдөө үзэж байгаагүй надад байхгүй дээ. Тэгвэл би одоо заримдаа харахаар дөрвөн шиг одоо нэг таньжаарч усуудыг харахаар түүхчтэй түүхэн том байхгүй. 90 оноос өмнө хайлт талт байсан болоо би одоо зарим асуумаар гардаг байхгүй. Тэсээ цагуудаа боорчлуулсан шүү дээ. Тэ? Одоо алгаанууд жишээлбэл юм чаасан би нэрийг нэр цаал яхад.
үнэхээр муухай байхгүй хоёр бүртээ. Ер нь эрдэмтэн хүн судлаач юм болоод гэж цаг үетэйгээ зохицож, ялангуяа уран бүтээлч юм цаг үеийн аялалтанд дагаж цаг үетэйгээ зохицож бүтээл хийдэг. Ялангуяа одоо энэ эрдэмтдтэй түүхч, археологч, астронавт одоо шинжлэх ухааны бүх улсууд бол түүх үнээр л байх шүү дээ. Тийм ээ. Өнөөдөр энэ одоо арчил сайхан нийгмийг бий болгосон энэ нийгэмд одоо залбирах хэрэгтэй байна шүү дээ. Энэ бол одоо тэр 90 оноос өмнө социализм үед коммунизм үед тэр муучин тэр муугаар явах шүү дээ. Яагаад гэвэл энэ муу байсан. Мөн 10 тийш байхгүй шүү дээ. Энэ муу байсан болохоор би бичсэн гэдэг яагаад зөрөхтэй хэлж чадах. Би цаавал 4-5 оны нэр хэлж чадна. Томчулаа. Таач яшиг. Энэ одоо ирсэн л одоо манай кино проектын мастер хамаагуулж байгаа эдгэмшлийн хурал кино форум дээр ирсэн. Наа гэж чи яваад жоохон байгаад. Юм хүн амьдралдаа тийм хоёр нүртэй явах шиг мохор байх шүү дээ. Хаалга хаангууд одоо миний кинонд хүртлээ. Чигийг бүгсэн дэхлээр муу хийдэг байдаг шиг би хэлүүлдэг. Энэ бол найруулагч болгоны найруулагч болгон чинь өөрийн уран бүтээлийн одоо арга барил гэж байна тийм ээ. Өөрийн үзэл бодлыг юу гэхдээ өөрийнхөө үзэл бодлыг одоо үзэгч тулгарч байгаа ёсгүй тийм. Аюун зүгээр тэр хүн одоо энэ нийгмийг одоо яаж хүлээж авч энэ нийгмийн болохгүй юу юм болж байгаа юу юм. Юу нэг үйл яасан гэсэн санаа дэвшүүлж байгаа шүү. Түүнээс одоо ингээд үүрэг сайхан нөхөж байгаа. Үүдээ хахлаа нөгөө юм гэдэг нашны зөндөө биш ээ. Одоо энэ зураг хангалтч гэдэг найз нөх би. Би бол амьдралдаа тийм үнэхээр дург. Ер нь монголчуудын дахин хүндрэлтэн ямар нэгэн одоо их усаг өнгөний их усаг үед хачин найзууд шүү дээ. Зүсэл хаваагаад харуулсаа хавааж байгаа. Мөх гаргаад л тэгээд хэлдэг хэлдэг. Хэлдэг. Энэ бол өстой хүний хамгийн адгийн шаардлага байхгүй. Та хичнээн зөндөө цаадун шинтэй одоо энэ манай мөрдөгч шүү дээ ашигласан. Мөрдөгч юм биш. Оточноо гэж ярих. Түүнийг юм гэж ярих. Тэмдэг яргуур усаад байдаг шүү дээ. Нэг юм аваад очиж байгаа. А тэр нэг ажиж тийм юу хааж гэж байна. Үдээ уухчаа тэр хажууд нь юм байх юм яваа. Тийм үү. Яагаад юу гэнэ? Ани хачууснаас чи яриад байсан юм шиг шээ. Үгүй ч уухлаад юу ч удаад ямар ч удаас унаад жуулаа шээ. Өчөө цаахгүй яваа. Хэнтэх нэг хачууснаа байсан гэж байна. Тэр одоо баянаа хурж байгаа мó яаж вэ? Энэ одоо ч байхгүй. Таун засны мараагүй хүчтэй байна. Одоо юу гэдэг. Нэг жижиг хэлээд. За, улсад энэ киногоо бүтээлэхээр хандаж үзсэн гэсэн тийм. Одоо манай Монгол улсын засаг захиргаа төр тийм. Тэгээд бол санхүү өгөхгүй гэж хэлсэн гэж байгаа. Тийм үү. Тэгэхээр энэ 70-80 жил манай бид нарыг одоо ингэж юм комментарны үзэл шингэсэн кино урлагаар бидний түүхийг гуйлаад одоо бурхны шишнийг оройг өсөмөр төсөөлдөг тийм. Тэгээд жоохон түүхээр гоо цогтайж их харагддаг гэдэг тийм. Энэ шашнаа харын чинь цогтайж кино мөрийн шарын шашин чинь цогтайж шарын шашны эсрэг тэмцсэн энэ гэдэг. Ингээд уран сайхны кино, уран сайхны одоо зохиолоор ингээд Монголын түүхийг дүгндэг хүмүүс их байна. Тэгтэл төр нь илүү үүрэгтэй баймаар энэ гажуудсан кино урлагаар гажуулсан түүх тийм энэ хүмүүст итгүүлсэн шүү дээ гажуудсан түүхөө тийм хотлоо түүхийг. Энийг засахын тулд яагаад манай Монголын төр хөдлөхгүй байна. Тийм. За та жишээлбэл социалистууд хөдлөд эхэлчихлээ шүү. Хатмагийн Баттуулгын хэлэгчийн ярьдаг биш үү? Одоо цагаан сарын өмнө гарсан. За тэгээд тэн дээр Монгол улсын хэлэгч Хатмагийн Баттуулга гэдэг гар үсэг тамган байгаа. Баруун талд нь Монгол улсын хэл сайд Бохнагийн хөлсөг тамган байгаа. Яг би таныг асуусан болох юм хэлж байна. За тэгээд одоо бас 4-5 хоног өмнө энэ сан дээр гарсан мэдээ байна.
тэн дээр Цэцэнбат дараагийн кинонд зориулж улсын засгийн газрын нөөц зөрөнгөөс 500 сая өгсөн байна. Тэр мөн хатгал их хурлын гишүүн явж байна. Тэгэхээр тэр бас урлагтаа ингэж явж байгаа нэг компани гэж бас баярлаад байгаа байхгүй. Химик кинонд Цэцэнбатын хойно дөржийн хойно хамаагүй бас нэг уран бүтээлчийн тийм ээ уран бүтээл дэлгэцэн дараа бас хүмүүст юм хэлж ийм гэдэг бол бас баярлалаа шүү дээ. Яг тэгээд ямар ч гэсэн нөгөө 10 сарын 29-нд бид нээлттэй хийх юм бол тэр юм энэ би хэлчихгүй байна. Манай үзэгчид гэсэн сонсогч гэсэн хэрэгцээгүй. Энэ бол баттай хийж таамаг юм байна. Танагийн Богдхан 2 кино хэдэн хүний бүрэлдэхүүнтэй ажиллав? Хаана зураг авалтаа хийв? За энэ ч одоо юу байна? Юм нэштэй. Альч шашинтай бай тийм ээ. Альч одоо тэр тэмд байгаа улсын соёлын яам устгах орой баг байхгүй тийм. Өнөөдөр Монгол кино үлдэр байна уу байшин байна. Балгал. Нэг захирал одоо огцолдгүй 27 жил болж байгаа алдартай хүн байна шүү дээ. Ямар авьяас тоо би одоо тэр энэ хэсэг тэр ордонд киноны ажилчдыг хүлээж авч явах би асуусан. 27 жил огцолдгүй юм байх. 27 жил одоо 90 оны хүчтэй 27 болж хоёр сте шүүлж юм. Тэгээд энэ хүн ямар ч юм нэсэн киноны салгаж өгч гэдэг за бүгд ядаад байсан шүү. Тэ. Тэгэхээр би юу хэлчихвэл энэ за хамны улуушны нэг асууж тэрөөс бол надад дэмжлэг байхгүй шүү дээ. За нэг баярлалаа байгаа юм. Тэр аюулгүй сайхан залуу засгийн газрын хэлэх газрын дарга болсон. Тэгээд юу цагааха таны хийж байгааг мэдж юм. Уртлан гэж юу сайхан кинод ихтэй мөнгө баг. Одоос маргааш ирээ 7 хоногийн дараа яраараа сарын эцээр уулзвал миний хамаг ажлыг авсан үстэй. Үнэ хэлсэн гоё байхгүй. Яах вэ? Иргэжлийн төсөв мөнгө зээл харгаа гэдэг бодож байгаа. Өөрөө төгсөж тэгээ мөнгө зээл байдаг чи юу юм. Түүнээс чи одоо 1.5 тэрбум төгрөг зарцуулах. Одоо засагадан тогтоод байна шүү дээ. Түүхэн кинод. Тэгээ одоо түрүүний санаагаа хэлэхэд одоо Монгол шинэ соёлын яам гоо тийм ээ. Одоо улсын хурлын хөгжлийн 3 том системийг нэг дор батцсан юм яам гэж юу вэ? Боловсрол, соёл, шинжлэх ухаан, дээр нь спорт яам. Тэрний сайд бол нүгэлтэй мэдхтэй хүн байна. Спорт ч юм уу шашинжээд физик шинжлэх ухаан ярихэнтэй боловсролоос ярих нь шүү. Хүү хандгал мундаг байна. Тэгэхээр одоо тодорхой ажилтдаг алсын хардаг одоо таатай хөшөл харъя. Энэ чинь 17 дургүйн кино авъя гэлтэй. Ленинград гэл одоо дэлхийн сайхан үзэлтэй хотод энэ гудамжууд байшингууд байж л биш. Тэр үед явж автобусаас бүгдийг аваад хадгалсан. Маркс одоо манай нэг эксэдээс аваад алдчих. Одоо энэ пүүсүүдээ аваад алдчих. Ийм байдаг. Одоо бид энэ програм кино махаач ш. Тэр програм үзэж зураг авах за ямар зөвшөөрөл өгч байгаа. Зураг авахыг дэмжинэ үү? Хаалтан дотор соёлын өвийн хуулиар язгуур ирэх ашиг язгуураар нь ашиглахыг хоригдлохыг сануулъя. Би ойлгохгүй. Язгуураар гэж юу хэлээд байгаа. За энэ богд аяг. Кадртай энэ сууж болох. Сандалрын кадртай сууж болох. Яг тэр богдын үзийг олж харагдсан шүү дээ. Манай энэ ордонд байгаа нэг сансрын үед дуусах биш. Тэдний яг тийм хамгаалах зөвлөлт. Тийм ээ. Яг тэр бид нар энэ бидүрээс хаш зүгээр байгаагүй бид ярьж бид нар хатаа хийсэн тий. 2 жил 5 сар 5 хоног би өөрөө хувийн зардал 108 сая хийлгэсэн шүү дээ. Нэг мэдрэмж зүрх.
Одоо манай би хавараад өмнө аймгийн Монгол сумын хүн хавараад би өөрөө төрсөн бол хатыг тэгээд яг бас нас явж байгаа гэх юм бас цагаагаар харахаар өмнө гардаг болоод байгаа шүү. Тэгээд яг тэр баасан дэрчээд Монголыг сайхан гомдэлж үүстэй. Тэгээд манай сургуулийн машинаар явдаг тэгээд жижиг хүлээж хоорондоо ууршилсан зүйлтэй өмнө бодлоо Монголда тэгээд юу хийдэг тэгээд чи ямар хэвэн бүтээж явуулсан одоо тэр ордны олон сайхан гэдэг тэрийн гарууд үүсдэг. Ихтэй ордоо ууршилсан хамт хийсэн их сайхан байлээ. Тэгээд яг бид тэр юуны хийлгэсэн. Тэгээд одоо бүгдийн үеийн годомч одоо хаан гэдэг тийм годомч. Тэ бүгдийн үзэдавал тэр чи хүний амьд чийсэн байсан. Яг их нэг юм уу. Тэгээд энэ камер маань тэгээд одоо маар үүдэлсэн ч байдаг юм үү. Тэгээд бид рүү хийх байсан. Кино яхтин дээр бид пантон бараад хийж авсан. Тэгээд бүгдийн үзээ өдөртөө бүгдийн үдний ажилтнууд сэтгэлээр туссан. Тэгэхээр одоо бид забур ойрхон хийх. Забур 10 төгрөгөөр кино хийдэг гэж бодъё л та. Тэгээд над 1000 төгрөгөөр 80 оны тухай Улаанбаатар кино хийвэл би хаана хийв. Нөгөө хэдэн байшин гэж нураа хийв. Тэгээд энэ тэнцэл мобиль комьюнити таршиба сони нөгөө явж ирсэн фондууд ханч байхгүй. Одоо яг нэг манай бас бизнесмэнүүд бас сайхан сэтгэж байгаа усуд биш. Юм хийж байгаа хүн одоо тийм бүтээн өгөхөс манайх ч одоо бас нэг олигарх одоо яаж ийдсэн би мэдэхгүй зүгээр ямар ч ихсэн сайхан хоёрын цуглуулах толсууд байна шүү. Тэ? Тэр дээр одоо сайхан 20-30 оны машинуудад латагдал байж лээ тийм ээ. Тэр одоо тэр Тэгвэл татаны тийм форд машинаас гадаас одоо унтаасан тэнд байж магадгүй энд байж чадахгүй гэдэг байгаа юм л та. Тэр яг зургууд энэ харсан үтсэн байдаг. Тэгэхээр нэгэн талаа тийм байхгүй болсон учраас энэ хуучин дүүхэн кино хийдэг үнэхээр. Та ачуун кино хийж байхдаа та хэрэг ардсан гэж яг судалгаатай байх юм бол бидлсэнийг плакат наач гэдэг. Та яг нэг орсон толтгүй нэг наантай тавтарыг ширэний хийдэн явчихдаг чинь. Тэр үедээ гэж байхгүй шүү дээ. Тэгээд энэ хуучин дэлгүүрүүдээс та мөнгө төрөйн үжиг растамайсан дэвчаяна юм уугаад явж байгаа. Тэгээд одоо киног үздэг хичнээн баян жижиг хэрэгтэй байсан. Юу ч байх. Хайцсан монголчууд нэг юмыг хадгалж өглөөл төлнө. Одоо сая хэлэхдээ хэлмэсгийн үжиг нуурах юм хэрэг. Нуурах шүү дээ. Яг энэ яамны баруунтай. Мотор. Тэгээд одоо хуучин содосын чинь хоёр бүнд байсан. Сасууртай гэдэг 100 мянга орох гэсэн чинь. Сасууртай би жилдний 2 үсгийг 100 ороход болсон чинь сасууртай гэж харуулна. Одоо тэр бөхөөргөний зүүн баруунтай нэг нь зүүн талын дээр хатын үжиг гэдэг шүү. За тэрийг нэг амтан доош хэлчихсэн байна. Баруун талын дээр байх үйлчлэл ч одоо манай анхны харилцааны газар шүү. Тэгээд дуусчих шүү. Дадлын түүхийн музей хүртэл нураачих гал байгаа шүү дээ. Тэр чинь бас би зүгээр дотроо л бодчихлаа. Гадрын авахгүй. Юу нэ чи. Зүгээр одоо чингисийн музей байгуулах шүү дээ. Гэхдээ байгуулах сайн л. Тэрийг энд биш нэгэн зайд байж байгаа. Тэрийн дагаа одоо бид зүн өгөхөл хөвж яваад автобусунаа хүртэл хэлээд ирнэ шүү дээ. Би дийж л өгдөө. Ер нь яа боотхан кино хий гэж бодсон бэ? Сонин санагдчих. Тэр би ярьсан шүү дээ. Ярьсан. Би тэр өөр гадар. За. Хүн хамгийн гол нь би зарим найзтайгаа шилдэг. Энэ түнтэй хараад авсан юм уу удаагүй чинь юу ансан сайхан ажиллаж байна. Үгүй дуртай юм хийж байгаа ч тийм. Тэр жиж одоо химик ажиллаж байгаа. Өөр хөдлөж ажиллаж байна.
Гүр байлчихгүй дээ. Заавал ядраа гэж. Өөрөөр хэлбэл хөлс туссан хүний мөнгө орлого гэдэг бол хадсан жуунтай шүү. Хичнээн 100 тэрбумаар нь улаан цаанд явуулсан ч чадахгүй. Гэрээсээ гарч чадахгүй. Ийм авшиг зөндөө байна шүү дээ. Тэг авсан аваад орох юм биш тэр одоо яах юм бэ? Тэгээд одоо энэ урд соёлын хэмжээтэй юу ч байхгүй. Таби нэгдүгээр анги хийж явах олон компани хадаад авсан. Одоо бараг сонхны тал шиг юм юу хатсан. Нандорог гэдэг өөр харагдахгүй асууж болсон. Тэгээд би одоо ингээд манай академич бүр яасан шүү дээ. Чингис Талчдод хоёр цагаас гээд одоо нэгдүгээр анги хийх өмнө шүү дээ. Эрдэмтэдгээр баггүй өдөр зохион байгуулсан шүү дээ. Монголын бүх томчууд байсан. Одоо шинэ тооны академийн төвхөн хүрээлэн бүгдээ. Тэгээд яг бид тэр нэрийг бүгдийг хэмжээ. Тэгээд энэ их хурлын хэдтэй бид хараасан дээр их хурлын хэд ч одоо мөр хатдаг найз байна, гар үйдэг байна, дохдог байна, янз бүрийн найзууд биш. Тэгээд намайг нэг нь ч хэмжээгүй. Тэгвэл маргааш нэгэн уралдаан дээр бүгд кино хийх зохиол өгдөг байх. Нэг надад хэлсэн баг чи яасан гинэ юм бэ? Чамаа гахлаа тэгээд мартна. Хинч өөрийнхөө тарихт олохлоос мөнгөөс чиний кинонд өгөх юу ийдээ. Хинч асуухгүй чамд хэлсэн баттай. Ганцхан улаан сайд асуусан. Тэр одоо банк орон урд байсан яасан. Тэр нэг автомобиль сайдын урдаа суулгацсан. Тэр захирал найруулагч академик Богдан кинонд мөнгө байгаа мó. Байгаа гэхдээ бид нар 30 сая баримт кино хийх гэж байгаа юм байна. Тэгэхээр би нэгдүгээр анги хийсэн энэ кино бүсний холбоо хинт ч ялахгүй. Би өөрөө хийсэн, би өөрөө зориулсан. Энэ одоо 90 оноос хойш тааристэй биш хамгийн залуу тийм. Тэгээд энэ 30 насны одоо бүх том давхар үүссэн шүү. Их түүхэн, их орон сэтгэлгээ байх, хүн чанар байх. Яавал одоо хөнгөнөр амьдрах уу, яавал одоо баяжих юм бол энэ усад би өнөөдөр одоо Монголын одоо түүхээ тийм бүр архив түүх шүү дээ. Тийм ээ. Одоо хэдэн мянган жил биш одоо хэдхэн 100 жилийн өмнөх юм бол би мэдүүлээ. Ийм үсч одоо энэ таандрын асгаж ишгэж байгаа газар чи ийм үнцэнтэй байсан. Эдгийг би харуулахыг зорьсон. Тэгээд яг бүтсэн. Тэгээд одоо хайдвар ингээд дуусч байна. Ийм л. Энэ бол Монголын том юм л байна. Өнөөдөр бид нэр Богд хааны 150 жилийн үед өндөр жанраасгийн өмнө очиад лайв хийсэн. За тэгээ Богд хааны тухай за тэр өндөр жанраас бурхныг анх Богд хаан бүтээж ийсэн тийм. Үүний бэлэг тэмдэгвэ гих мэт хиддэг жанраас бурхан бай гих мэт асуултанд ер нь бол ихэнх хүмүүс хариулж мэдэхгүй байсан тийм. Тэгэхээр бид нэр манай Монголын төр за тэгээ бас багш нар тэгээ эцэг эхчүүд бүгдээрээ энэ үнэн зөв түүхийг өвлүүлэх, тайлбарлан таниулах тал дээр нэлийн хойрог байгаа нь бол танигдчихсэн, харагдчихсэн тэн дээр. Тэр үнэ. Одоо сургуулийн тэр харахад ойлгохгүй нэг байдаг шүү дээ. Одоо 5 дугаар ангийн математикийн сургуулийн харахад би мэдчихэж байгаа зүйлээр өгүүлбэр уншаад ойлгохгүй байлаа. 5 дугаар ангийн би ч дарав төсөлтөд 4 хүн төлөвлөсөн шүү дээ. Би тоонд бол их сайн байсан. Зүгээр 5 дугаар ангийн бодлого өгүүлбэрийг уншаад би ойлгохгүй. Тэр одоо нэг газраас шпиц нь яасан. Дата бодлого гэдэг чинь энэ хорны хөгжлийн ганц төлхөр юм шүү дээ. Соёлж хэлж байгаа юм тийм. Тэгээд одоо Teams Cambridge-ийн сургууль, тэгээд ийм чимний сургууль тэгээд тэр 6 наснаас авдаг одоо таалагддаг. Одоо миний зөв 6-аас орж явж тэгээд тоглож байгаа юм шиг байна. Хуучин одоо бидний үеийн одоо 80 онд би 10 жил төгсөж байхад бидний үеийн тэр сургуулийн програм ачаал за худлаа байсан байж болно. Ер нь ачаал одоо биднэрт их мөхсөн шүү. Тэр их орон сэтгэлгээ, тийм ээ хөдөлмөрч чанар, шудраг байх, тийм ээ. Тэгээд би Москвад кинонод дээд манай ангид нэг интервью байсан. Сталин мэдэхгүй юм биш. Гитлерийг мэдэхгүй.
Тэгээд бид хажууд тэгээд конкурс өгсөн томьёогоо гэж би бодсон чинь хөө чийчтэй профессор уу шүү дээ. Ялахгүй юм аа. Тэгээд манай сургуулийн чанартай байсан шүү. Маш чанартай. Тэгээд бидний одоо тэр социалистийн хэдэн улс байдیں۔ Одоо капиталист улсууд ямар улсууд байсан нийслэлтэй ерөнхийлөгчтэй мэддэг байлаа шүү дээ. Никсон гэдэг, Картер гэдэг, Мао Цзэдун, Хуан гэдэг бид мэддэг л Кастро, Хонекер гэдэг. Тэгээд энэ баруун Европын орнуудын оюутнууд мэдхгүй. Тэр яг нэг хэрэгтэй юм асуудалтай юм байна л да тэднээс чинь. Тэгээд магадгүй биологч байдаг, астрономч байдаг юм уу те. Нийгмийн ухаан талуугаач байдаг юм уу? Тэр талаар юм шиг байна. Тэгэхээр одоо бод хэлээд үнээр ихтэй ясны маргаашаас та хэлжүүлж ирсэн тэр ирэмээ сургууль шүү дээ. Тэгтээ ядангууд бодож байгаа шүү дээ тийм. Ялуул би юм хийх гэдэг манай бодсон сэтгэцэл байсан баг. Тийм. Тав ямаа. Тийм. Тэгээд сургууль соёл. Тэгээд маш өвлөгч хүн байсан байгаа шүү. Өөрийнхөө тэр ноёдуудыг чинь хангуулж чи өөрийнхөө тийм. цалингийн нөгөө. Тэгээд чи одоо бас буруу юмд таньлаа гэхдээ үйлчлэг гэдэг нэг аим хөрөн шүү дээ. Багаас нь үйлчлэжсэн. Тэрээс үүднээ танилцсан юм гэдэг чинь. Монтозаагаад явуулчихдаг. Нэрийн бариад бахын хийгээд тэрс үүдээ мөнгөндөө чөлөөж авсан юм чинь. Өөр юу. Тэр одоо манай шиг тахта бодвол болж байна. Монголыг тэгээд арчнаас цааш нь олж уншаав. Тэгээд өгөхгүй. Үйлчлэг гэдэг Монголын шүүх тоодож ирсэн. Тийм явсан хаад зүгээр тий зүгээр тий. Манай богд хаан чинь 5 замын зэрэг хөдлөгч ийлээ шүү дээ тийм ээ. Тэр хүн лам хүн гэдэг одоо бид нэр яаж штэ энэ ингээм монголчуудыг ийм шарын шишин увайгууд ороо одоо тийм тэмцэх чадваргүй болгосон. Тэгтэл богд хаан маань 5 замын зэрэг хөдлөгөд толгойтой өсөг нэг л тонгоргоор авдаг шүү дээ гэдэг. Тэгээ манай алтан уургийн ноёдууд хүртэл боож өгөө яах вэ гэдэг боломж нэг тонгоргоор авна шүү дээ. Тасна гэдэг тийм. Тэгтэл манай алтан уургийн хан ноёдууд хүртэл одоо шийдэж чадахгүй богд дээр ирэхэд богд зэрэг хөдлөгнөө. Тэгээ богдын сэтгэжсэн тэр дотроо маш том байсан байна тий. Урагшаана цагаан ирмээр хаашаана бурайдаар. Ингээд юу байгаа шүү дээ. Саппорт гэдэг хаалган цогцос Америкийн консул нийслэлийн 5 удаа ирсэн байдаг. Тэгээд яг тэрийг би богдтой уулзсан уулзаад авахсан. Тэгээд яг хаад Америкта ерөнхийлөгчтэй миний нэг уламжлаж өгнө үү яах вэ хөө захиарах үү гэдэг. Тэгээд ингэсэн чинь тань тухайн маань бичдэг гоханы нэг үг хариултаа. Тэгээд би тэрийг засаад ерөөсөө энэ Монголын хэл гэдэг бол тийм одоо хүртэл байгаа цагаан хэм байж шүү дээ. Тэр ч одоо түүх байхад түүхээр байдیں۔ Яг одоо энэ бичсэн бичгтэйгөө цагаан хэм хятад Монголын хэлийг заагаад өгч байгаа юм шүү гэж богд хариулж байна. Тэр одоо бас нэрээр үнэн л байна шүү дээ. Тэгээд яг социализмын 90 оны баха манай гэрээ хүн юу хапон тамилт төрөл баажсэн тэгээд хятад цагаан хэм дээр одоо гармартаа тэгээд хамчуртаа тэгээд асуусан чинь ингэтэн тарин галбаа гэдэг ингэтэн малаж байдаг бол тэр бид нар тарин талбайгаа хамгаалж энэ хэлмийг босгосон гэж авч байна. Тэгээд чи хинж өгөхгүй гэдэг хэл байгаа л шүү дээ. Яг нэрийн манай тутам шүү дээ. Тэгээд даасан үгүй шүү. Үгүй Монгол гэдэг энэ чинь нэг л Монгол шүү дээ. Та нар ингэж хуугаад байгаа болох юм. Тэгээд даасан чи тиймээс ир шийдэмгүй үгтэй. Тийм ээ ямар нэгэн тийм одоо дипломат зайлмал ихгүй. Жинхэнэ Монгол ухаанаар л энэ тийм бүнд би харалтаа цэрмэл тоглосон сайхан тоглосон. Тэ. Намын сургуулаа хамтан байна. Тэгээд ерөөс Монголын хануудын дотоод зөрчил энэ бас нэг харуулсан. За тэгээд тэр урагчуд байна тийм ээ. Энэ ажил тийм урагчуд биш хоёр. Одоо нэг нөхөр одоо миний кинонд гараад Мензэс гэдэг. Энэ уртлын хүн гэдэг. Тэгээд чи богдсон газар
Бицээд болчих. Ардын нам болсон чинь бас том болчихсон юм чинь. Ардын нам. Ардын намаас тэгээд дараа борооны бас тусгаарч байгаа. Тэгээд дараа нь ардын нам болчихоо богдын нүдэн дээр хүн боогдаад ирж. Тэгээд бүгдийг юугаар харуулж байгаа юм л да. Түүхэн. Тийм удаад юм юу вэ шүү дээ. Улааны ганцуурууд тэр бол одоо манай нууц төрчдөө нэг клиник муухай чанар биш. Нам дамжаад ингээд тийм явдаг юм шүү дээ. Өөр ингэсэн бодол байхгүй. Тэр нэг засаг гэдэг анхны тагс сайхан тагс тэр маш сайн тавьдаг баг. Хаан гашиг тэнд очоод заавал гадаг шилдэг. Бодсон газарч байж гэн борон зүтгэсэн жавж яах шиг ардын зүсэд орсон жавж яах шиг та нар үзэж ихшмэд дөрөв. Энэ бол яг юу л да зохион хиймэлдүү. Ихтэй Монголын одоо энэ урагчдын хийвшин төлөөлж юм уу тиймэрхүү юм байна. За тэгэхээр тэгээд яг босхоо асуух юм байна. Би яасан аа. Баярлалаа. Энийг нэгдүгээр чинь тэр кино маш сайхан өөрөөсөө үнэхээр сэтгэл нийцсэн кино байсан. Нэгдүгээр. Хоёрдугаар ангийн үзээгүй. Тэгээд шүүмжлэн гэдэг амархан гэдэг шиг би сая илүү өчмөр ирсэн байж магадгүй. Оцсон их шиг сайхан байна. Тэгээд ер нь бас сонсоход гойж болохоор бид нар нийгмээрээ бид нар бас жоохон юм эргэлзээтэй түүхээ мэдэхгүй нэг хэсэг нь бол тасрагдсан тийм байгаа үед үнэхээр чухал одоо түүхэн кино бүтээж байгаа хувьяасаа зүтгэл гаргаад өөрийнхөө урд чимээг дөрүүлээд нийгмийн сайн сайхныг Монголд бол ийм юм хийж байгаа юм. Өшөө олон зохиолч ийм сайхан кино хийх ба. Тэгээ олон бүлгэлшээ болох та. Тавайр өгье. Сая одоо энэ хүүхэн намайг битээрээ гэж манаагаа өөргөө явуулсан шүү дээ. Тэгээд засгийн газрын санхүүжилт хийхдээ тэр талаа дуурахгүй шүүсэн. Чи асууж байгаа одоо тэгээд яах вэ? гэхдээ үнэхээр ингээд бодогдоод байдаг байхгүй тий. Босод бүх социалист орнууд одоо тэр түүхий гой усан түүхэн кинонод үзүүлэхээр байлаад үзүүлэхэд тайлбартай үзүүлээд үнэн зөв түүхээ гаргаж ирж штэ. Манай Монголын төр тэн дээр мөнгө өгөхгүй ингээд сууж штэ тий. Энэ бол одоогийн Монголын төрийн хариуцлагагүй байдал гэж харагдаж байгаа. Энэ бол дараачтай. Юу л аваад хайтай мөнгөний хажууд бол шаруудаа шиг байхгүй. Тэгээд яг одоогийн Монголын нийгэм бол яг тийм байна. Богд хаанаа мэдэхгүй байна. 100 жилийн өмнө түүхээ мэдэхгүй. За богдоо байж. Сэтгмэл батхыг мэдэхгүй хүн байна шүү дээ. Нэр. Сэтгмэл тархыг бол муу хэлдэг. Маршиг муу хэлдэг. Сэтгмэл тархыг өчигдөр бид нар чинь бодолтой болсон. Сэтгмэл тархыг өчигдөр хэд байж байгаа юм. Тэр хүний бас нөгөө хартаа цагаантай байдаг шиг бас тэгээд. Тэгэхээр монголчууд нэг муу хайлбартай тий. Гүнийг үзээд самбатаа чамчилгүй шиг бодчихно тий. Ийм гэж амжуулчих. Тэгээ хамаг автоматар цаасан хураач. Дараа нь үргэлж өгөөд. Эсвэл шийдвэртэй байх. Өнөөс балтарыг бол би үргэлж боотад хөндлөж явд. Маршалыг бол бас нэг юм байх л шүү дээ. Тэрсэл бас тусаад Монгол орнаарч үздэг гэсэн өөрийнхөө бас нэг бодлогоор ижил Монгол үзэгчид. Өөр Монголоо чөлөөлөх гэж оролцсон шүү дээ. Тэгээд хинт ярьсан шүү дээ. Тэр чинь тэр богдостын мэдээгүй шүү. Одоо Орос хятад хоёр. Орос Японы хэлцээр энэ төр бол бүх юм тохирцсон байсан баг. 12 оны хэлцээр Крастагаас ирж байгаа дарамтлж байгаа тэр гэрээ байгуулсан чинь ерөөсө 15 оны хэлцээр төхөж ирсэн ихний алхмууд нь байхгүй. За үүнийг л бол манай монголчууд тэр бид нэг улс төрийн татар бас мэдлийн юм тийм ээ. Тиймэрхүү байсан юм шиг байна. Яг үеийн зүгээс өчиг далаад тусал нэмэр гихчээ. Энэ танаа Монголын үндэсний урлагийн академи гэдэг 3 сая төгрөг шилжүүлж байгаа. Шилжүүлээ. Сая 500 мянган төгрөгийн манай төвийн сүсгтнүүд өгж байгаа. Сая 500 мянган төгрөгийн манай төв өгөөд ингээ 3 сая төгрөг. За. Тэгээ далаад тусал нэмэр кино айхтар том таймерыг үзүүлчихье.
Кино бол айхтар том төсөвтэй. Гэхдээ Тийм. Яахан төвлөр. тий. Бид нар бас үе богдодынхаа ерөнхий алдраар нэрлэгдсэн газар өчүүхэн ч гэсэн хувь нэмрээ ийм байдлаар оруулж байгаа шүү. За баярлалаа. За түрэн дээр ингээд тавьчих. За ингээд 8 дугаар богд Жавцандам хотогтын Мэлмиг гэсний 150 жилийн зориулаад Жавцандам хотогтгоос нийт 8 зурлалыг зовлоо.